Зуны улирал болж хүн болгон ажлын хамт олноороо, найз нөхдөөрөө, гэр бүлээрээ амарч одоо алжаалаа тайлах ийм сайхан улирал ирсэн байна. Тэгээ үүнтэй холбогдуулан үзэгч та бүхэндээ Цэцэгт нуух юм хэмээх сайхан амралтын газраас энэхүү мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Энэхүү амралтын газар нь Улаанбаатар хотоос 70 км-ийн одоо зайд байрладаг юм байна үзэгчдээ. Үнэхээр байгалийн хувьд бол үнэхээр сайхан, тийм ээ, мод, одоо гол ус, одоо ургамал гээл одоо бүхий сайхан зүйлсийг бол нэг дор ингэж зогслож чадсан сайхан байгальд, сайхан Монгол гэртэй, тийм ээ, сайхан хоол ундтай ийм сайхан газар та бүхэн ажлынхаа ядаргааг тайлах, тийм ээ, алжаалаа тайлах хүсэж байгаа болохоор та бүхнийг бас энэхүү Цэцэгт нуух юм хэмээх сайхан амралтын газар одоо амрахыг зөвлөж байна. Шувуудын жиргээг сонсож голын усны урсгал чимээнд алжаал ядаргаагаа тайлах, амарсан шиг амрах амралтын газар бол Цэцэгт нуух юм. Байгалийн үзэсгэлэнд цогцолж, цэвэр агаар уул ус ургамлад цэцэг навчин алаглж, амарч буй хэн хүний л алжаалыг тайлах Цэцэг нуух амралтын газар нь нэг дор 80-аас 100 хүнийг хүлээн авч, тохилог цэвэр Монгол гэрт байрлуулан амтат хоолоор үйлчилж, амрах орчин нөхцөлийг ийнхүү маш сайн бүрдүүлэн үйлчилж байгаамаа. За, үзэгч та бүхэн харж байгаа яг энэ урсж байгаа гол бол Сөгнөгөрийн гол. Тэр Цэцэг нуугын амралтын газрын яг одоо хажуугаар нь Сөгнөгөрийн гол сайхан урсж чинь. Тэгээ урсгал усны энэ чимээнд сайхан, тийм ээ, ядаргаагаа тайлж, за таныг магадгүй одоо өглөө унтж байхад хөхөө шувууд онгодож, энд бол одоо байгалийн сайхан үзэсгэлэнт газар бол үнэхээр сайхан амарсан шиг амрах ийм сайхан амралтын газар бол одоо байгуулагдсан байна. Тэгээ үзэгч та бүхэн магадгүй одоо найз нөхдөөрөө, тийм ээ, хамт олноороо ямар нэгэн газар амрах гэж хаана очиж амрах вэ, яах вэ гэж байгаа бол энэхүү Цэцэгт нуух хэмээх энэ сайхан амралтын газрыг та бүхэндээ энэхүү танилцуулан мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Тэгээ энд ирвэл үнэхээр сайхан энэ байгалийн үзэсгэлэнт газар бол амарсан шиг амрах юм байна үзэгчдээ. Баяр наадам болж амралтын улирал идэл үргэлжилж байгаа энэ өдрүүдэд Цэцэгт нуух амралтын газрыг энэхүү үзэгч та бүхэндээ танилцуулж санал болгож байна. Цэцэгт нуух амралтын газрын хамт олон өөрийн амралтанд амарч буй хэн бүхний амралтын цаг завыг зөв боловсон өнгөрүүлэх үүднээс сагсны шийд болон волейболын талбай мөн теннисний ширээ, бильярдны ширээг ч мөн байрлуулж өгсөн байгаамаа. Цэвэрхэн орчинтой цэвэрхэн газар бол Цэцэгт нуух амралтын газар юм аа. Цэцэгт нуух амралтын газар нь Улаанбаатар хотоос 70 км-ийн зайд байрлах бөгөөд Төв аймгийн Батсүмбэр сумын Сөгнөгөр 3 дугаар багийн зочны тохойд ийнхүү байрлаж байгаамаа. Үзэгч та бүхэн доорх утасны дугааруудаар Цэцэгт нуух амралтын газартай холбогдож захиалгаа өгөн амарсан шиг амрах боломжтой. Харилцах утасны дугаар 99 60 60 40 98 тэг 7 71 71. Цэцэгт нуух амралтын газар амрагч та бүхнийг урьж байна. За үзэгчдээ, энэ бол Цэцэгт нуух амралтын газар байлаа. Тус модны сүүдэрт Сөгнөгөрийн голын урсгалын чимээнд та бүхэн Цэцэгт нуух амралтынхаа газар сайхан амраарай.